За баярлалаа. За гадаад худалдааны асуудал дээр өнөөдөр яг ингээд гадаад харилцааны яамных манд хурж ирчихэд мэдээлэл хийж байна. Ер нь бидний хувьд бол энэ суур бүтцээс эхлээд олон асуудлууд дээр өөрчлөлтүүд хийж байж өнөөдөр бид нэр гадаад худалдааныхаа үйл ажиллагааг сайжруулах энэ асуудал маань явна. Тэгэхээр ер нь бүгдээр хүлэн зөвшөөрөд байгаа. Гадаад худалдааны асуудал дээр ер нь орхигдоод байна. Хаягдсан асуудлууд зөндөө байна гэдэг. Тэгэхээр тодорхой энэ асуудлууд нь өөрөө бид нарт зайлшгүй одоо сайжруулах ёстой гэдгийг бүгдээрээ мэдж байгаа юм чинь одоо энэ дээр та бүхэн маань шинээр зохион байгуулагдсан засгийн газар маань яг одоо энэ хагас жилийн хугацаанд ямар ажлыг энэ гадаад худалдаан дээр хамгийн нэгдүгээрт барьж ажиллаж байна вэ? За хоёрт нь түрүү бүгдээрээ ярьж байна. Хөдөө аж ахуйн одоо салбар, үйлдвэрлэлийн салбараа бид нар суур үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэх энэ бодлого маань өөрөө бас давхар ингэж одоо нэг циклээр явахгүй бол энд орхигдоод байгаа. Энэ асуудал дээр та бүхэн яг одоо гадаад харилцаанд олон улсын хэмжээнд Монгол улсын ямар бүтээгдэхүүн, ямар улсын зах зээл дээр өрсөлдөх чадвартай болсон тодорхойлоод тэрнийхээ жагсаалтыг нь гаргаад өнөөдөр салбар салбарт одоо чиглэл өгж байгаа вэ гэдгийг бас асуучих юм. За мэдээж одоо хөдөө аж ахуйн салбар дээр хамгийн нэгдүгээр бүтээгдэхүүн бол мах байдаг. За махны асуудал дээр гэхэд яг гадаад харилцааны асуудал дээр нэгэд ойлгомжгүй асуудлууд бас их байгаад байдаг. Өнөөдөр бас энэ гацлт үүсэт байдаг. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. За яг салбарын яам одоо бусад улс орны одоо салбарын яамдуудтай харилцах юм уу? Гадаад харилцааныхан яам энэ асуудлаа бариад явах юм уу? Нэгсвэл одоо энэ мэрэгжлийн хяналтын одоо байгууллагын асуудлыг яриад явах хэрэгтэй юм уу гэдээ ингээд асуудлууд нь тодорхойгүй Монголын одоо гадаад худалдаанд оролцох байгууллагууд нь өөрсдөө яг ийм чадамж муутай одоо юу гэдэг хүч муутай энэ тэнд ингээд асуудал нь хуваагдсан. Энэ байдлаас болоод өнөөдөр хүртэл ийм гацлт үүсэж байгаа. За та бүхэн бүгдээрээ одоо энэ асуудлын хамгийн гол асуудал болох нь Дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллага, Дэлхийн худалдааны байгууллага 20-р сарын асуудлууд өнөөдрийг хүртэл ингээд гацсан байдалтай явж байна. Энэ асуудал дээр хэрхэн ажиллаж байна? Хэзээ энэ шийдлүүд нь гарч өнөөдөр Монгол улсын одоо махан бүтээгдэхүүн эцсийн байдлаар Дэлхийн улс орнуудад гарахын боломжоор нэгдэх вэ гэдгийг бас та бүхнээс асуу. Ер нь худалдааны энэ үйл ажиллагаа маань буруу явж байгааг бид нар том мэдээлүүдээрээ бүгдээрээ ойлгож байгаа. Оросын холбооны улсад ихэд бид нар жилдээ 1.5 тэрбум одоо долларын бүтээгдэхүүн импортлдог өргөн хэрэглээний гол бүтээгдэхүүнүүдэ харамсалтай 50 одоо сая долларын бүтээгдэхүүн экспортлдог. Энэ өнөөдөр юу хэлж байна гэхээр бидний худалдааны одоо энэ харилцан тэнцэл хоёр хөрштэйгээ хийж байгаа худалдааны одоо Зааг Н.Ганибал гүшүүнд 1 минут хариулт хангалтгүй гэж үзүүлэгч хариулт авч. За Нямцрын гээг 83 За Ганибал гүшүүний асуултанд хариулъя. Таны яг хэлдгээр гадаад худалдааны энэ хэрэгжүүлэх энэ суур бүтэц цол байгаа хангалтгүй байгаа гэдэг дээр бид бүгдээрээ бол санал нийлнэ гэж ойлгож байна. Миний энэ гадаад харилцааны сайдын ажил үүрэг ажлыг хариуцж ажиллаад яг 6 сар болж байна. Энэ хугацаанд бол хамгийн төвлөрч ажиллаж байгаа нэг салбар бол яг аргагүй гадаад худалдаа гадаад эдийн засгийн харилцааг ямар одоо төвшөнд хөрөх үү гэдэг яаж сайжруулах гэдэг дээр анхаарал онцгой хандж байгаа гэдгээ хэлье. За энэ хүрээнд хийгдэж бодож төлж байгаа хоёр том ажлын нэг нь бол гадаад худалдааг зохицуулах одоо хуультай болё. Эрэгцүүлэн хүрээнд бол гадаад худалдааны салбар бол хуультай хуульгүй явж ирсэн нь бас манай гадаад худалдааны салбарын суур бүтц бас цол байгаагийн бас нэг дутагдал байна гэж ойлгож ажиллаж байгаа. За хоёр дахь том эрэгцүүлэн баримт бол энэ худалдааны бодлогогүй явж иржээ. Үндсэндээ сүүлийн 30 гаруй жилийн энэ түүхэнд худалдааны бодлого боловсруулахын ажлыг маш эрчимтэй явуулж байгаа. Ойрын хугацаанд бас засгийн газарт оруулж танилцуулах юм бэлтгэл ажлыг хийж байгаа. Тэгээд яг таны хэлсэнчлэн ер нь гадаад худалдаа гэдэг нь бол ганц худалдааны бодлогоос хамаардаггүй байна. Монгол улс бол гадаад худалдаагаа хөгжүүлэх бас хангалттай дэлхийн худалдааны байгууллагаас ахуулаад олон талын гэрээ хэлцээр нэгдсэн энэ нөхцөлөөр харахад худалдааны бодлого маань бол
хангалттай гарч хамгийн гол нь худалдааны бодлогыг уялдуулах ийм зүйл маань бас дутагдaltaй нэгдсэн одоо бодлого нэгдсэн бүтц маань хангалтгүй уялдаа холбоот сул явж ирсний нэг бас дутагдлаа гэж би бас дүгнэж үтж байгаа. Ер нь гадаад худалдааны салбарт бол оролцохгүй ийм салбар байдаггүй бас та мэдж байгаа. Энд бол маш олон салбараас хамааралтай дэд үтсийн салбар ялангуяа дотоодын энэ тээвэр шүлжээний салбар болгод байдаг. Мөн транзит тээвэр энэ салбар бол хамааралтай эдийн засгийн энэ коридор энэ чиглийн одоо урсгалыг илүү сайжруулах шаардлага байгаа. Ялангуяа энэ логистик тээврийн үйлчлэгийг нэмэгдүүлэх чадамжийг сайжруулах асуудал байгаа. Үүний зэрэгцээгээр бас худалдааны салбарыг нэмэгдүүлэхэд бид чөлөөт худалдааны хилцээрийг байгуулах, үүнтэйгээ уялдуулаад бас энэ тариф гайлын бодлогыг бод эргэж харах юм шаардлагууд байгаа. За хамгийн гол нэг бас нэг дутагдaltaй асуудал бол яг өнөөдрийн гадаад худалдааны бол мэрэгжлийн одоо хүмүүс бол маш цөөн болсон. Тэдгээр улсууд нь бас төрийн байгууллагад ажиллаж байгаа ажиллахгүй ийм байдал бий болсон. Өөрөөр хэлбэл одоо ажиллах хүний нөөц бол хангалтгүй байгаа. Боловсон хүчин дээр бол илүү анхаарах шаардлагатай байгаа гэдгийг хэлье. За гадаад худалдаа нь өөрөө бас энэ шууд үйлдвэрлэлтэй холбоотой. Үйлдвэрлэлийн бодлого худалдааны бодлого бол одоо яг зоосны хоёр тал шиг ингэж хамтдаа хөгжих юм шаардлага байгаа. Өнөөдөр манай худалдаанд гадаад худалдааг нэмэгдүүлэхээр хамгийн нэг том шаардлага бол стандарт чанарын шаардлагыг одоо хангаж байна уу гэдэг маш том асуудал гардаг. Японд эдийн засгийн түншлэлийн хилцээрийг аваад үзэхэд манай 5300 гаруй нэр төрлийн бараа Японы зах зээл дээр одоо татврын хөнгөлтөнд нээлттэй гарах боломж бүрдчээд байхад үндсэндээ чанар стандартын шаардлагыг бол хангадаггүй. За хоёрдугаарт манай үйлдвэрлэлийн хүчин чадал өөрөө сул одоо тоо хэмжээ экспорт нь гарах хэмжээний тоо хэмжээ бол бага байдаг. Тэгэхээр эдгээр нь бол тухайн гадаадын зах зээлдээ гарахад бас төвөгтэй байдаг. Ер нь бол худалдаа одоо улам өргөжүүлэх нэмэгдүүлэх чиглэлээр бас гадаад харилцааны яам анхаарч ажиллаж байгаа. Үүний нэг жишээ нь GSP нэмэх юм хөтөлбөр байгаа. 7200 гаруй бараа бүтээгдэхүүнийг Монгол улсаас экспорт нь гарах ийм боломж бол байгаа. Харамсалтай нь бас нэг үйлдвэрлэлийн хүчин чадал стандарт зэрэг шаардлагын чанарыг бас хангахгүй байгаа учраас тэгэхээр гадаад худалдааныхаа бодлогын хажуугаар үйлдвэрийн бодлогыг бол хамтд нь авч үзэж явах ийм бас боломж байна. За худалдааг нэмэгдүүлэх хүрээнд бол экспортын зөвлөлийг ерөнхий сайдын захирамжаар бол байгуулсан. Экспортын зөвлөлийн даргаар одоо миний бие ахалж ажиллаж байгаа. За үүнтэй холбогдуулаад махан бүтээгдэхүүний үнийг та бол онцгой анхаарч байна гэж ойлголоо. Ямар ч хэсэн сүүлийн 4 жилийн хугацаанд махан бүтээгдэхүүний экспорт бол 6 дахин нэмэгдсэн, үнэн нь бас 7 дахин нэмэгдсэн юм сан үзүүлэлт байгаа. Бүгд найрамдах хятаар тус руу нийлүүлэгдэж буй махны одоо хэмжээ бол харьцангуй тогтвортой нэмэгдэж байгаа. Ялангуяа хаттын засгийн газартаа тохиролцсон ногоон гарцын хүрээнд мах бүтээгдэхүүн бас нэмэгдэж байгаа гэдгийг бол хэлье. За та нэр бас Оросын холбооны улстай манайх бол худалдааны нэг алдагдaltaй байгаа гэдгийг бол хэлж байна. Энэ бол үнэ. Оросын холбооны улстай бид одоо 1.8 тэрбум ам долларын худалдаа. За одоо их хүмүүс одонгийн зөвтгөрөл асуулт тавьсан гэж. За За бас энэ ерөнхий сайд тавьсан асуулгыг нэгдсэн чуулганаар хэлцүүлж өгч байгаад бас их талархлаа. Ерөнхийдөө би энэ худалдааны тухайн асуудлыг энэ чуулганы анх дугаар чуулганы өдрөөс эхлээд бас тавьж ирсэн. Ерөнхий сайдэд та шин засгийн газрын бүрэлдэхүүндэ энэ худалдааны асуудлыг бодлого чиглэлдээ яаж тусах гэж байна вэ? Гих зэргээр. Тэгээд төсөвт бас логистикийн улс даяар логистикийн нэгдсэн тогтолцооны тэзүү энтрийг ингээ хийлгэе гэдэг асуудлуудыг ч тавьж ялаа. Сая бас адил төстэй болоод хөрш орнуудын хооронд энэ худалдааны хэрэг хэлэлцээр худалдааны бодлого гарах хэрэгслүүд ямар байдгийг парламентийн судалгааны хүрээлэнгээр бас судалгаа хийлгэсэн. Тэрний дагуу бас салбарынхантай хэлэлцүүлэг хийлгэлээ. Тэгэхээр энэ хүрээнд ингээд харахаар надад одоо санагдж байгаа зүйл манай орн үнэхээр худалдааны талаар нэгдсэн бодлого зохицуулалт гэдэг юм бас байхгүй байгаад байна. Нэгдсэн бодлогын асуудал. Бодлого гэдэг заавал нэг хуйлтаа болоод заавал нэг яамтаа болж яамны сайдтаа болчоор энэ сайхан болчихгүй.